Анхны хайр хүчтэй энэ төр гэдэг дуудаад байсан та сая. Яа, мөр амир юм бэ? Өгч настай үнтэй замбрааг юм ярьдаг гэж. За, тоглосон юм а, тоглосон юм. Мөөмөгөө та жоохон нас намдаа байгаад өгөөч. Яава. Юу яа гэж? Хаан зодон цохон болно дандаа таны нэр тэнд явж яах юм? Юу гэсэн үг вэ? Юу гэсэн үг ингэж? Та одоо яаж байгаа? А? Тэр өчгтөр хошуулгаа ганц аврах бүхий барьж аваад зодсон байх юм. Яадаг юм? Юу гэсэн үг юм? Би чинь миний хүүг дээрлэхэд байх юм шин. Цавал хэв дэлгүүр яваад тэр. Авто миний хүү ямар зарцсан уу? Гэхдээ таа. Тэр би салах гэ дундуурноор нэг мэд барьж яваа нүдсэн сууж байгаа байхгүй. Та одоо тэр дэнхийсэн хар юм аа юуг нь өмөрдөг юм бэ? Нялх юм. Нялха. Тихгүй яд юм чи. Хэ. Ээ чи нялх үрийлээ. Ээ бурхан минь ээ. Нялх юм, нялх юм, нялх юм. Уу гаш тий. За. Та одоо энийг юунд нэрхлүүлдэг юм бэ чи? Нэрхлүүлнэ шүү дээ. Хүний ганц юм чи. За за за. За тэр яг уу. Одоо наа чи бас энэ хотын төвийн нэг сайхан урлаг соёлын манай энэ сумын клуб дээр гэж тоглох гэж байна. За. Яа ашгүй. За миний хүү нөгөө захиа цанаа бичээдээс ажилч бүтсэн байж тээ. Харин бичсэн байна ээж. Яа ашгүй. Юу яриад байгаа? Юу юу? Энэ яхаараа бүтээдэг. Би бүтээчээд ирж байна. Чи юу бүтээд юм бэ? Дараа. Аа. Би захиа цанаа бичээд бүтээсэн шүү дээ. Тэрнээс гадна та одоо ингэж манай сумынхан бүгдийн цугалцсан байх үед та надаа нэг одон медаль юм уу нэг шагналаар намайг шагнаж болохгүй юм уу? Чи одоо ямар хайш юм бэ? Юу хийсэ гэж одон медаль авах гэдэг? Зөндөө юм хийсэж одонгоор шагнчихад яадаг юм бэ? Хөөш одонгийн чинь баяжтэй зүгээр хүн авдаггүй. Сайхан дуулдаг хуурдаг бүжиглээд олон жил ажилласан хүнд наад одон тэмдгийг өгдөг юм заяо. Би 22 жил энэ сумын улаан булангийн төлөө зүтгэж явлаа шүү дээ. За яаж? Би ч одоо 22 жил дөрөв тоглолт хийсэн. Тий. За ямар тоглолт хийсэн юм? Авьяас асгарсан шүн 2011 он тий. 13 онд санахын гээ. Па 14 онд Чоны Улаанбай хин сэтгэл. Фүү ямар сүртэй нэртэй юм. 15 онд Ингримийн цоолоод өгөөч ээ. За 17 онд одоо болчихжээ гэдэг тоглолт хийсэн шүү дээ. Яа. Энэ тоглолтын нэрээр юм авъя гэж хэлээд байгаа шүү дээ. Тэгээд одоо хамгийн гол наа тоглож хүн үдсэн юм. Би л сонсоог юм байна. Та өөрөө аймгийн төв мөрөө очих гэсэн найруулчихаа. За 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 та. Би тэг чи одоо амгаж байхгүй. Тэрнээс гадна одоо тэр урлаг соёлын энэ гадаа ирэх ирэх төгсөж байгаа заа юу. Эйтэ масайхан угтаад аваачаарай. Яг гэдэг. Тайвшир тайвшир. Орон даяараа үндэсний урлаг соёлыг сурталчлаад учиртай гурван толгой дөрийг бүх сум хошуудаар тоглож байгаа ойлгосноо. Одоо төвөөс манай тоглоно. Яг гэдэг. Үшээ, үшээ. Хачаад юм. Сэтгэлийн хөөрөлтэй юм бэ. За за за. Тэгээ би авчирлаа. Чи авчираагүй. Чи театрын найруулагчгээд чи юу ч хийдгүй. Энэ театрын хаалгаар орж ирдгүй шүү дээ. Та минийхүү энэ театрыг ч авч яваа шүү. Юм бол хүүхдээ өмөрөл дээш нь шидээд ах юм аа. За ямар ч үйлс би авчирлаа. Явч би сум орнотхийн дуу гадах юм. Ашгүй дээ. Ашгүй ашгүй. Ингээд манай удаан бодон тийг хотын төвөөс театр ирлээ шүү. Харин тийм ээ. За минийхүү явж гэрэл гээгээ бий. За тэгээ. Энэ гэрэл шатсан байсан байх. За тэгээр минийхүү. За. Тэгээ. Хей. За. Энэ муу юм шиг байна та. Хана бүх юмудаа гаргаж бид тавиад. Харин тийм ээ. За сайн байцгаана уу? За сайн байна уу? За сайн байна уу? За энэ тоглох юм байна да бүгдээрээ. За нөгөө төвөөс яваад жижиг шүү дээ. Тийм ээ. Яг ята, яг ята, яг ята. За сайн байна уу? Сайн байна. За би энэ сумын улаан бүдэнгийн жижиг а цэвэрлэгч хийдэг хүн байгаа юм байна. Сайн байна уу? За энэ танилц манай хүү. Оо шүү нөгөө зургатар гардаг хүмүүс шүү дээ. Сайн байна уу? За сайн байна. Сайн байна уу? За би клубын ер нь бүхэл юм хийд юм а гарч энэ гэрэлтүүлэгч тэгэл ерөөсөө дараг бодомсон хүч няр нягтлан гэрэлтүүлэгч хөгжим тавих тай засагч бүгдийг хийн штэ миний одоо энэ сумын улаан бүдэнд ер нь 22 жил авч явж штэ ээж төй гоё юм а одоо энэрөөсөө гүшиг мүшиг манай ээж өөрөө ингээд гараараа ойсон ойсон бүгдийг ойсон одоо энэ сандлын бүрээс мөрөөсийг манай ээж л ойсон би одоо энэ эвдэл синхүрсэн сандлуудын өөрөө хаддаг мужаа ажилтай бас Ата та нарыг тоглох уу? Тийм. Манай ээжээ жоо. Би тэгт одоо хувцсанараа бэлдээд одоо ер нь хэрэгтэй ажилтаа оо. Бай. За төвөөс ирсэн суд та нарт нэг юм дуулах юм. Минийх энд ингээд дүнтэй авьяастай хүн байгаад байна. За. Ерөөсөө авьяас үзэх юм. Юу яриад байна? Бай чи одоохон. Ээж. Бай чагараа.
Гэ манай би зүгээр нэг суман дээр нэг 4 5 тоглолт хийсэн ухаантай юм аа. Тэгэл ээж тодлоо хүүгэрээ бахархаал ингээл. Заа нааш минийх. Яг хатган бий. За. За ингээ та нар тэгэд энэ тоглолтын үзээд тийшээд төв рүү ороод хүн амт дууд гатах. За. Нэг одон өгөөч энд нэг юм авьяастай хүн байдгийг хэдэд гэрэл заяа. Аа. Одоо гад бай байчи байчи яг. Ээжээ. Үзэлтэйч яг. За үзээ үзээ үзээ. За би тэгээд нэг 2011 он авьяас асгарсан шөнө гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Тэрэн дээр дуусан дугаан дуулъя. За. Аа, сонгиг баллон суха. Үлдэглэр зүрийн хайраар гинэ. Амраг сэтгэлийн айсгаатай. Айд өрөндөн тас хэлэгэ. Амраг сэтгэлийн айсгаатай. Айд өрөндөн Бир хоёр цагаан бити хоёр цагаан бир хоёр цагаан бидний хоёр цагаан бир хоёр цагаан бити хоёр цагаан бир хоёр цагаан бидний хоёр цагаан Саям тус тус бич байцач Яг гэдэг. Эй чи. Та яг гэдэг. Чи наа чи хүн тоглолт хийж штэ чи байж. За байж байж. Үзэлтэй чи. За үзээ үзээ. Яг үзэлцгүй. Гүй гүй яг зүгээр тоглолт үзээ. За. За би тэгээд уучлаарай 15 онд одоо чоны улаан буюу ихэн сэтгэл гэдэг тоглолт хийсэн юм аа. За. Ямар юм аа? Чоныын улаан буюу ихэн сэтгэл. Аа оцроо яа. Тэрэн дээр дуусан дугаан дуулъя. За. Чимээг сонсон шүү. Үсний минь сонгоо. Орисаар мөйчтэйг очив сүлхэд одод бүгдээрээ миний нүдэн чуулдан байсан инээсэр ичим натан ирэхэд энэ замд тэг наран ганцхан надгаар асардаг байсан бүтэн бүтэн зэрэглээ хормойтой нолцож бүжин боргод юм сайрыг долоосон ичийтэйг ам байхад би баян байсан сүнсэн цөцсөн зогсож хадууд үгсэн бурхны өвөр дээр тоглож байсан сүнс сайлам харанхуйн дунд би сүү нөмөр чонддог байсан хэзээ дээ юм За яг та нар тэр дуулгаараа хүмүүст авьяастай хүн байгаа хэлээр юм уу? Бид нар одоо хаанаас тэр өрөөгийн чи бүгдийг бэлдсэн байгаа. За тэр хажуугийн онгорхоо хаадаг. За. За, эй, та бацсан шүү миний. Эй, ясаа. Эдгэрч өчтэй гурван тоод өөрөө тоохож байгаа гэсэн. Та тэр олны хэсэгт намайг зүгээр ингээд нэг араар ингээд юу ч юу хамаагүй ингээд дээл өмсөөл ингээд явж байгаа гэж дуугаад байгаа шүү. Яг зүгт та хийцаа. Эй. Хөөе, миний хөө чи наашээ. За, танай энэ жүжиг дээр одоо олны хэсэг гэж байдгүй. За, байгаа байгаа. Тэ, миний хүү тэр олны хэсэгт нь тоглоодох бол яадаг болох уу? Энэ одоо ингээд нэгэнд хийцсэн юм жүжигэн дээр бол одоо хүн орж болохгүй л да, тэгэхэр болохгүй. Эй, чи юу яриад байгаа юм бэ? Юу яриад байгаа? Чи өөрөө сая Би юу ясин? Та та болдтойч би зүгээр өөрөө юмаа хийгээд явж байгаа юм даа. Юу бол би энэ том театрын гүгчтэй ингэ тоглож байли. Би буруу сонсч юм даа. Яса? Гэвэл тоглоё л гээд байгаа юм тийм ээ? Юу яриад байгаа юм би ээжи? Ха? Бас юм уу? Гүү. Тоглох юм шүү. Тоглох. Юу тоглохгүй тийм байхгүй.
Тий, угаасаа чи яагаад байгаа юм бэ? Тоглуулахгүй гэж ингэж дахин чи хайчих юм бэ чи? Хүмүүс хангалттай байгаа болохоор тоглох шаардлага байхгүй. За, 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 за. Уучлаарай, уучлаарай. За, за, за. Чи яагаад байгаа юм бэ? Би юу гэж хажууд нь би өөрөө тоглоё гэж дах юм бэ? Зүгээр хідээд үгээ дах чи та чи. За, манайхаа сургалтын орой, бэлгэлтэй орой нааш. Бэлгэлээ хийнэ. Та энэ дээр байж болохгүй. За, тий, бэлгэл хийгээ. Би эмээ цай чанаад явж ирв. Цай. За, байж байгаа. Баларсан болсон. Нөгөө балган тоглох хэрэгтэй байсан. Нөгөө дорж чин хойтлын айлдрууд арих хугаад бүр тасраад ухаан мэдрэлгүй унтчихжээ. Тэгээ энэ чи яах вэ? Одоо ингэ тоглолт эхэллээ. Харин тий балган байхгүй одоо яах вэ? Яах юм бэ? Тэр сэрэг ээ. Сэрэхгүй байна. Тэр яв аа яв тэр дуудаач тэр. Байхгүй. Хамгийн хөт ус ус сац. Байхгүй. Тэгээ толгой толгоор тоглоо. Өнөөдөр явсан өдрөөхө энэ юм бэ? Батгай, батгай энэ дуусан битгүй. Нас юм бэ? За би юу? Би шаарчаа. Уучлаарай, би зүгээр энэ цахилгааны утас янзалж байгаа дуудсан чи ахиж өмөлөхгүй. Чи дууссан уу тий сая? Тэгсэ. Тий. Ахаа дуулдаа. Өглөө эртээ гарсан саа өнөөдөр явсан болох юм шүү. Энэ чинь болчих юм шүү. Гойч хоо. Хоолооныхны тембр яг байна тийм ээ. Гойч тийм. Чи энэ зүг бүгдийг нь мэдхүү. Бүгдийг. Аа. Цугаар ингээ мэднэ. Яаш. За. Хөөх юм байна юу яа. Манай балган тоглох хэрэгтэй. Хөөе. Манайха баталлаа. Нөгөө нэг балган тоглох залуу минь байхгүй шүү дээ. Балган байна. Энэ байна. Хаа нугаа. Энэ байна. Айд. Энд байна. Айд вэ? Наа ч зогсож бай. Бүгдийг нь мэднэ гинэ. Энэ балган юм уу? Тий. Уучлаарай. За за. Таа дэ цаг цаг болоод гэлээ. Тогтдгүү. Би чамд ястаа найдаж шүү заяо. Чи бидний ихтэй аварч яхаа шүү заяо. Тэ чи ингээх ястаа янаш. Нэг сургууль хийгээд. Ингээд үүштэй те. Чамайг наан чин ингээд байж яхад чин заяо. Араас чин маш их ууртахаар хутгаа ингээд сугалж ирээд араас шууд адаа. Чи яриа. Үгүй ээ. Үгүй ээ. Хүүгэн араас хутгаар гадаа. Ээ чи жүжиг сургууль явж штэй. Чи та ямар сайн юм бэ? Чи жүжиг штэй. Энэ хутгад аттиг эдэж. Та чи одоо ямар ядаргаатай байгаа вэ? Хаа байсан хотны хотоос арай гэж ажилтвлаа алдаж ирж байгаа чинь энд нэг салбгасан ямбис авгаа ирэл ийш жишгэлөө тийш жишгэлөө ямар ядаргаатай ямбис авгаа вэ? Чи над шиг ямбгар авгаас гараагүй юу? Үгүй манай эцэгтэй цэвцээс авгаа битүү. А? Манай эцэг шал өөр хүн. Яа юу? Яг гэдэг нь чи. Маш хурд. Ээж. Ээж. Маш хурд ээ. За одоо ингэж одоо их хэрэг одоо юу болно? Чи энэ татраас хайчих юм бэ? Чи яах гэдэг нэ? Түрүүний хай. Ээж. Алдаа та одоо. Та одоо болдоо чи жүжиг сургууль явж байгаа чи ээж нэрээ. Би минийга гутгаж тогтно гэж ямар байдгийг. За за за. Хүшгэ хагараа. Хүшгэ хагараа. Ээ за за. Оо би энэ хайчих бас чигнэ. Thank you.
너들이 야상 못들이 외고 울돌 대가를 생산 오 너들이 야상 못들이 외고 Та авто яаж байгаа юм бэ? Яса. Жүжиг дундуур ингээд жүжиг самраад хүүгээд орж гараад байгаа юм. Дуудаад байгаа юм чи аман цангаж байгаа болоо гэж гарч ирсэн. Юу яриад байгаа? Ямар мундык юм бэ? Чи ч юм мундык авьяастай хүн байсан юм. За би ямар ч байсан хийдэг газар нь хилээд одон тэмдгий чинь сайхан. Яг гэдэг юм. За тэгээ тэрнээс гадна байна. Цаан ч юм байна. Бас нэг хамтлаг ирнэ. Орчин үеийн үеийн гарнаад гэдэг хамт одоо бат энд бас тоглолт хийхэр болж байна. Манай дээр дахиад тоглолт хийх юм. Тэгэлгүй байдаг. Би очиж тосолч авъя. Гарнаа хамтлаг ирнэ шүү. Яг гэдэг яг гэдэг. Миний го одонтой боддоо шүү дээ одоо. Тэр одон модно явах байх. Бүгийнх нь мөрөөдөл биелээ. Ашгүй дээ ашгүй. Ээж. Та тэр гарнаад гэдэг хамтгийн бүгдийнх нь ард намайг бас зүгээр цуг мүжгэжээ гээд гуугаад байгаа шүү дээ. За тэг би ихээ гуцаа амс. Дээ тэр юм сэтгэш гэж. Та ингээд мөн хүү маань нэг одонтой боддоо. Энэ төв чатрын мундаг жүжигчтэй хамтарч тоглоо. За ер нь энэ хит хоосон хэрэг. Хойд хоо хийх юм.